өөрчлөлтийн хаалга өөрчлөлтийг хүсэж байгаа хэн бух нь шин гарц боломжийг санал болгох Дава гарагийн тэнхлэх хөтөлбөрийг сонсож хамт оогоо сонсогч та бүхэндээ таахан баярлалаа гэж хэле. За нийслэл Улаанбаатар хотод 13 цаг 11 минут болсон байна. Тэгэхээр энэ цагт бол сонсогч та бүхэнд өөрчлөлтэй алга нэвтрүүлгийг хурддаг боломжтой та. Тэгэхээр өөрчлөлтэй алга нэвтрүүлгээ сонсоод бидэнтэй нэ хамт та байхыг үрчээрэй. За өөрчлөлтэй алга нэвтрүүлэг Монголын радиогоор радио телконоор радио сонсохос гадна та бас дөрөштэйгээр үзэх боломжтой шүү гэдгийг гэд гэд дуулгав. Яг одоо сошиал орчинд байгаа эсвэл радио сонсч байгаадийг гарч авах гĩчээ тэгсэрнээс нэвтүүлгээ нэвтрүүлгээ сонсхой сонсогчд Монголын радио гэсэн пэйжийг гар утсан дээрээ дагаад фэйсбүүк орчинд дагаад биднийг бас сонсох боломжтой гэдгийг та бүхэндээ дуулгаж байна. За ингээд сонсогч танд энэ 7 хоногийн нвтруулагт оролцохоор студид өргөцсөн зарчмуу танилцуулахад бэлэн болсон байна. Тэгэхээр энэ 7 хоногт бид Монгол брэнд холбооны тэргүүн за Монгол брэнд цэг юм сайтыг үүсгэн байгуулсан атгүй цэгэд залууг бид студид өрсөн байна. Шинэ 7 хоногийн үеийн хурлыг бүрлэг бүлэн манай радио зарчилсан танд баярлалаа. За, ийм юм наа Монгол радиог сонсож байгаа одоо Монгол орныхоо 400 800 хүсттэй ажиллаж хөдөлмөрлж байгаа нийт одоо монголчуудаа нийт одоо сонсогчдоо эн намрын сайхан налгар өдрийн мэндийг хүргэе. Аа. Маш их баярлалаа. Монгол брэнд холбоо үсгэн байгууллагадад хэр удаж байна? Монгол брэнд цагийн мен гэд сайт гэхэр ер нь Монгол брэндүүд бүгдийн сайтэд одоо нэгдэх нэ гэдэг бол нэрнээс нь их айлгомжтой болж байна. Яг энэ сайт үсгэн байгууллагадад нэгдэх хэр удаж чинь. Энэ талаар хөөла танилцуулаад ихлэ. Аа. За Монгол брэнд холбоо төримс байгуулга байгаа. Энэ байгуулгыг бол бас Монголдоо үйлдвэрлэж бүтээж байгаа энэ бүтээлч хамт олон байгууллага жоог нэгжүүдийг одоо дэмжи туслахыг олон нийтэд зөвөр сурчлан танилулах гэсэн зорилготойгоор хэсэг залуучууд бол 2016 оноос хойш 10 бараг 7 оны ихэр одоо ингэж өсгөн байгууллаад толбо өсгөн байгууллаад ингэж анхныхаа ажлуудыг хийж эхэлсэн байгаа. За энэ хийж ах явцд бол одоо Монгол брэнд эцэг имэн гэдэг вэбсайтыг бид боллоо тухайн үед одоо хөгжүүлээд тэгээд яг үндсний үйлдвэрлэлийн эрхэлдэг, өрхийн үйлдвэрлэлийн эрхэлдэг бэр ач хань нэгжүүд дээр очож тэдний одоо контент бараа бүтээтүүн нөхэн талаарх мэдээллийг нь да боллоо оо бэлтгэж ингэж олон нийтийн оо сүлжээгээр оруулж тэдний зураг, дуу, дүрс, оо текст тэ бүх контентууд ингэж горуулсан хэлбрээр ингэж олон нийтэд төрөх тийм зөрчилг агуулад анх одоо гарага эхэлжсэн байгаа. За mm -hmm. да, тэр үед боллоо оо 50 гаруй аж ахын нэгжтэй төрлөв би бас өөрөө яг тэр багтаага хамт очиж ингээд маш олон жижиг дунд хөдөлгөөл өрхөөө үйлдэл эрхэлдэг одоо байгуулгууд дээр очиж танилцж тэдний бараа бүтээгдэхүүнийг талаар одоо мэдээлэл ингэж хөргөж явсан тэгэйд тэндээс бол маш их тийм урам зориг авч маш олон хүмүүс ингээд өөр өөрийнхөө одоо хүсэл зорилгоор өөр өөрийнхөө чаддаг бүтээдэг тэр бүх зүйлүүдийг хийгээд яг юм ицэн үйлдвэрлэл эрхлжиж бүтээгдэхүүн гарч байгаа нь уттаа танилцаад бас их урам зориг авч иднийг бол маш их одоо олон а том төвшөнд ингэж дэмжих хэвстэн байна гэсэн тийм утга агуулгыг бол тухайд бол ингэж ойлгож мэдэрсэн. За тухайд бол бид нар нэг байгууллагын мэдээллийг нь өөртөө очиж бэлтгээд тэгээд ингэж системлө ороохт маш их цаг хугацаа тэгээд одоо хөрөнгөчөө тийм олон хүч хөдлөмөр одоо орж исэн болох түрээ бас энийг өргөтгөхөд бизнесийн модул гэх юм уу SQL энэ одоо платформын модулыг бол одоо өөрчлөхийгсэнт зориулт авсан. Тэр өөрчлөж байгаа зорилго нь болох түрээ бид одоо очиж тэр бара бүтээгдэхүүний өөрчлөлтийн хамтлаар мэдээллийг бэлтгэх биш хэрэглэгч өөрийнхөө одоо бүтээгдэхүүн барааныха танилцуулга хайж шошиг одоо юу гэдэг юм тэр бүх зөвлөдөйг Монгол бренцэг имэн гэдэг сайт руу мэд төлбөгөө одоо ингэж нэвтрж ороод бүртгүүлээд өөрийнхөө байгууллагын талаарх мэдээллүүдийг одоо холбоор хаяг, утас, одоо хаяг, бүр цаашла татаа от банкны дансны дугаар энэ бара бүтээтхүүнийг одоо зарахд хөрөнгөлтэй нөхцөл гэх мэт бүх зөлүүдийг ингэж оруулад тэгээд бүтээтхүүнийг ингэж олон нийтэд гаргах тэр одоо энэ платформыг боловсчилж хөгжүүлсэн байгаа. Энэ маань бол багы сүүлийн 2 орчим жилийн одоо програм хангамжийн инженер залуучууд бас энэ сэтгэл зүтгэлтэй манай холбооны гүйцэтгэлийн өдөө зүтгэлээр энэ платформ маань бол нэгчих Мм. <muchin> яг yeah, одоо бидний сонсчгоо үндэсний үйлдвэрлэл эрхэлдэг өөрийн гэсэн одоо брэндээ гаргаж байгаа жижиг том гэхгүй бүх хүмүүс анхаарлаа нь хандуулад яг yeah, энэ Монгол брэнд цэг юмэн рүү ороод үзэрэй гэж би бол хувьда урьж байна. Тэгээд энэ сайтын тухайд гэвэл бас их өөр өөрчлөлтийг харуулж байгаа. Ихгүй даваа талтай сайт байна гэж би сая сонсоод mm -hmm. тэгээд бас тана сайт руу орж үзэт мэд чинь л да. Жишээ mm нь -hmm. одоо одоо маш олон сайтууд бол ван сайтаар өөрсдөө танилцах гисэн, сайтаар дамжуулан мэдээлэл өргөх гисэн байгууллагын мэдээлэлээ аваад өөрсдөө оруулдаг. Сайтад ажилладаг тодорхой тооны хүмүүс оруулдаг бол яг энэ Монгол брэнд цэг юм сайтын тухайд гэвэл үлдвэрлэгч үлд та өөрөө сайт руу ороод сайтын яг загварын дагуу мэдээллүүдэд оролцуулах боломжтой. Одоо шишин та а үндэсний үйлдвэрлэл ихэлдэг заа нэг юм цамц хийдэг байлаа гэхэд цамцныхаа зургийг цамцныхаа үнийг та тантай яаж холбох ву ямар арсмаар химжээг захиалж болох ву гэсэн захиалга авах гутсны дугаарыг байршлыг бүх мэдээ мэдээллийг та өөрөө монгол бренд цагийн мен сайт руу ороод үндэл бүгүүгээр байршуулах боломжийг яг энэ монгол бренд сайтын хамт олон олгож өгч байгаа юм байна. Үхэ. За тэгэхээр их сонин санагдчихээн л да. А бусдын төлөөлөг яг энэ те үндэсний үйлдвэрлэлийг одоо үйлдвэрлэж байгаа хэрэгэлчдийн үйлдвэрлэгчдийн төлөөний сайтыг нээсэн гэж ойлгож болох нь. Ер нь бол таны яг асууж байгаа асуултын хариулт нь маш инженерийн тайлбарлахад яг тэм гэж хэлэхэд бүрэн боломжтой. Тэгэхэд би ч өөрөө програм хангамжийн инженер мэдлэгтэй. За сөүлт нь бол одоо гадаадад олон нийтийн бодлогын чиглэлээр мастрын зэрэг хамгаалсан. Тэгээд маш олон улс орнуудын хөгжсөн түүх одоо хөгжлийн тэр а амжилттуудыг нь судлаад үзэхдээр маш олон одоо тийм шин шийдлүүдийг одоо ууггүй хөдөлмөрлүүлж яж гаргаж ирсэн байдаг. Тэгээд аа Монгол брэнд ер нь боллоо монголчууд гадаадаас бараа бүтээгдэхүүнүүдийг импортоор оруулж ирээд тэргийг олон нийтэд түрэх болох тэр маш их өндөр зардал гаргаж ийж, тийм ээ. Олон нийтэд ингэж хүргэж одоо тэр бүтээгдэхүүнийг ингэж борлуулалт хийдэг боллоо яг монголчууд яагаад өөртөө бүтээж байгаа, өөртөө үйлдвэрлэж байгаа тэр бараа бүтээгдэхүүн зүлүүдээ яагаад ингэж нэгдэл хэлбрээр нэг дор цуглуулж хагаад тэрэндээ ингэж хүчээ нэгтгээд тэрийг олон нийтэд зөвөр танилцуулж одоо жижиг дунд үйлдвэрлэлийг эрхлж байгаа өрхийн аж ахуйн нэгжүүдийг дэмжих бодлого яагаад ингэж токтортой хэрэгжиж чадахгүй нь гэдгийг одоо олж хараад тэгээд трийг ер нь шийдэх одоо шийдэл рүү ингэж зөргөттэй алхам хийгээд явж байгаа юм л та. За нэг талаараа бол энэ бол угн төрийн байгууллагын одоо яг цогц суулт одоо хийх ачлууд юм бол нэг байгаа. Mm -hmm. Гэхдээ манай төрийн бас доктор тоо байдал гэх юм уус бол маш хурдан хугацаанд бодлого нь өөрчлөгдж яд яг нэг зүйлээр доктортой одоо ингээд бас явахгүй байгаа юм одоо бодлогын алдаа дутагдлууд ингээд нүдэн дээр хэл байхад би одоо нийтийн бодлогын чиглэлээр одоо суралцаад төгссөн хүний хувьд нэгж гисэн Монгол улстай ер нь ягаад энэ монгол залуучууд өрөөхөө сурсан мэдсэн зүйлүүдийг заавал одоо тэр оо ашиг гэж харахаас илүүтэйгээр ягд уус орндоо хийж бүтээх тэр бүх зүйлүүдийг ингэж яа хийж болдгүй юм бэ гэсэн тийм бас ингэж цаатлын санаа байгаа. Тэгэдэг солонгос улс одоо би суралцж явах цэд бол одоо ингэ солонгос юм бас хөгжлийн загрууд ингэж судлаад үзэхдээр экспортт чиглэлсэн одоо уулуурхаан бос бүтээтгүүрүүдийг яаж хамгийн оновчтойгоор хөгжүүлж тэнд инновац одоо технологиг шингээгээд хамгийн жижигхан одоо бүтээгдэхүүнүүдийг хамгийн өнд зэнтэйгээр олон улсад худалдахыг гэдэг ч юм уу тэрийг бас судлаад дээр нь Сингапур одоо улсын хөвчлийн одоо загваруудыг нь судлаад гэх мэтлэн маш олон улс орнуудын одоо хөвшлийн загваруудыг судлахны үндсэн дээр яагаад монголчууд монгол залуу хүмүүс монгол залуучууд ингэж хамтарч нэгдэж энэ өрхийн үйлдвэрлэлийн эрхлэгчдийг дэмжиж болох юм бэ гэсэн тэр чиглэлээр л ингэж ажиллаа л яваад байгаа тийм Тэгэд одоо бол нийтдээ 530 30 орчим жижиг дүнд үйлдвэрлээр их хэв нэгжүүдийн 1000 орчим бараа бүтээгдэхүүний зураг тайлбартай нь одоо хамруулж байршуул чадсан гэдгийг хэлж байна шүү дээ. Тэгэхээр энэ хүмүүс мэдээж одоо таны хийсэн зүйлийг ингээд бусад хүмүүст түргэдэг өё гэхээр мэдээж дуртай хүлээж авдаг байх та. Таид ер нь энэ мэдээлүүд хаагур хаагур түгэж байна. Энэ бидрэ бол одоо яг энэ нийгмийн сүлжээ буюу интернет одоо Facebook, Twitter, Монгол бренц з гмн гэдэг одоо платформор дамжиж нийт нийтэд хүргэж байгаа. Тэгээд статистик тоо мэдээлэл ингээд харахад бол одоо жишээлбэл 2020 оны 1 дугаар үл хөдлөлийн байдлаар нийтдээ Монгол улсад бол 190,000 523 ажхын нэгж бол одоо бүртгэлтэй байгаа. Тэр ажхын нэгжүүдийн яг үйл ажиллагаа явуулж байгаа нь бол 94,675 Ачих нэгж бол одоо үйл ажиллагаа явуулж байна гэсэн статистик баг. За түүний бол одоо жишээлбэл яг ажилчдын ингээд нөгөө тоогоор нь аваад үзэхдэр бол 1-с 9 ажилтанта одоо байгуулга 811878. За 10-аас 19 одоо ажилтанта байгуулга 6000 гару. 20-с 49 одоо ажилтанта байгуулга бол 4200 За 50-с 2000 одоо 50-с одоо дээш албан хаагч ажилтна та байгууллагууд 2441 одоо ажхын нэгж ажиллаж байгаа гэсэн статистик тоом өгдөл. Энэ бол оны статистик тоом. Энэ бол одоо 2020 оны 1 дугаар үйлрлийн байдлаар боيو. Одоо 20 оны 3, 4 сарын 1-ний дотор ингэж агөгдсэн статистик тоом өгдөл. Харсангүй шин тийм ээ. Шин хамгийн шин. Тэгэхээр эндээс юу харагдаж байна вэ хөтер? Монгол улсын энэ ажхын нэгжүүдийн Авто яг нийт бараг 90 орчим хоолнол нэгээс өсөн отов хүн ажилддаг отов 80 гаруй мянган компани аж ахуйн нэгжүүдийн бас нуруундэр Монгол улсын нийт эдийн засгийн одоо энэ бүтээгчдийн одоо жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн бүтэмждер бол Монгол улс бас ингэдэ тодорхой хэмжээгээр оршиж гэнэ гэсэн үг. Mm -hmm. Нэг талаараа. Нөгөө талаараа Монгол улс бол цэвэр одоо ол хэрэглэгч улс байгаадadig бидний нийт экспортод гарч байгаа бараа бүтээгдэхүүний одоо яг уул урхаа зэс түүхи нүүрс одоо тэр бүх зүйлүүний бол мана нийт одоо экспорт гарч байгаа бүтээгдэхүүний 90 орчим хувийг нь бол эзэлж яадаг тэгсэн мөртлөө яг юм жижиг дунд одоо ар шир ноос нолоор түүх үед тэрийг хамгийн эцсийн бүтээгдэхүүн болгоод боловсруулад тэгээд одоо экспортод гарч байгаа юмнууд нь бол маш одоо төсөвтөө эзлэх хэмжээгээр махад бол бага. Тэгэхээр mm -hmm. Монгол улс юуны яралтай цааштай хөгжиж гэж одоо зорж байгаа хүмстэн гэж тооцоход энэ уулуурхан болс одоо бүтээгдэхүүнүүдийг олон нэр төрлөөр нь олон улсын чанар стандарт руу маш хурдтаа төгөөлж олон улсын тэр ISO стандарт гэдэг нь бүтээгдэхүүн дээр тавьдаг тэр бүх зүйлүүдийг нь бас ингэж шинжилж нэвтрүүлжээж олон улсад бүтээгдэхүүнээ гаргаж чадчих дээдээс орж иж байгаа хөнгөрөлт болвол Монголыг хөгжүүлэх жинхэнэ тэр жижиг дунд үү өөрчлөлгөө хэрэглэгчдээг бол дэмжих том алхам болно гэж харж байгаа. Аа. За зорилго бол мэдээж тодорхой үндэсний үйлдвэрлэгчтэй дэмжих хэднийг одоо сонгож авч байгаа хэрэглэгчийн гарт ард уужөх за бара бүтээтхүүнийг бодтоор харах гэд их гой зоригтой зориггүй ойлгомжтой байж гэн. За тэгээд шаардлага юм шаардлагыг тавьдаг бай. Хүссэн хүн бүхэн за тэгээд нөгөө өөрсдөө орж мэдээлүүдэд аруулна гэхээр хүссэн хүн бүхэн шаардлага хангаагүй чанар хангаагүй зургууд тавиал тэгэл Монгол брэндсийн ман гэх сайт ч юм ер нь ийм юм байж тээ чанаргүй байж гэдэг юм уу те нөгөө иргэдээс бас шүүмжлэл авах тэр төлөв хөр нь болчих үү гэж миний хувьд санаа зовчих юм. Тэгээд натрикч болол бас бид нар програмчлал дээр бас тооцсон байгаа. Тэгээд нөгөө мянган бэрийн алхам нэг алхамас одоо ихэ эхэлдэг гэж бас яригдчихлэн одоо ингээд алдаа оноо бүх зүйлүүдийг алхам алхам мар нь засж сайжрууллаа. Хэрэглэгчийн хүсэлт хэрэгцээ шаардлага дээр нь үндэслээд энэ системийг бид ийм ингээд яг өрхийн үйлдэл хэрэгжүүлэгчтэйгээ хамт ингээд хөгжүүлээ гэж байгаа. Тэгээд ер нь бид ийм ингээд Amazon одоо eBay тийүү үди гадны ийм том том моол одоо онлайн шопин эн платформуд бол дэлхийн нэг маш хурдцтай хөгжөөд байгаа тийм хурдцтай нах гэтэл манайхан болох түр яг ийм үндэсний үйлдвэрлэл эрхлэгчдийн бараа бүтээгтүүний дан юм гадны бас ийм брэндүүдтэй ингээ хойлцсан тэгээд ингээд тэр нь ингээд одоо нилэн замраг өөх юм уу сквол одоо явж байгаа юм а маш өршөлтэн дооноос ингээ гарч ирэх боломж хари татгаан. Тэм болох түр яг одоо Монголд үйлдвэрлэж бүтээж байгаа тэр бүх зүйлүүдийг нэг дор цогцлоогоод тгээ тэрийг хөгжүүлээд тэг өн ол нийтэд олон ол улсад ол ол гаргая гэж. Товчхондоо ингэдэл тайлбарлаад хэлэхэд жишээлбэл Өвөрхангай аймгийн одоо бүрд гэдэг суман дээр үхрийн одоо арсиг марс сайхан өндөр төвшөнд босруулсан одоо Батнасан гэдэг манай нэг жи д д үндэсний үйлдвэрлэл эрхлэгч баган. Тэр хүний бүтээгдэхүүнийг маш гоё тийм одоо а хөхөрийн одоо ширэн гэм сайхан хөхөрийн хүн байж байгаа тийм. Тэрийг нь л одоо жишээлбэл өмнө говьд хөхөр эрэхтэй байгаа хүмүүст ихлээ танилцуулъя. За дараа нь одоо болно аэргээр маш алдартай. Болгоныханд өвөрхангаан хамгийн одоо мундаг тэр хөүрийг хийдэг хүний мэдээллийг зургтаа н одоо тэр утастаана, бүр цаашлаад хаан банкны танстаан гэд ингэдэ бүх зүйлтэй мэдээллийг н холбоод өгтөрөө бол монгол даяар байгаа ингэдэ Яг юм үндсний үйлдвэрлэлийг сонирхч байгаа. Бас ингэж хэрэглэж байгаа тэр хэрэглэгч төргийг гэж. За тэгээд цаашхаа Өмнөговь аймагасаа жишээлбэл цаашлуулаад Өвөр Монголын зах зээл рүү орё гэж. Өвөр Монголын зах зээлчэн болох түрээ одоо монголчуудад бидний явах саагаар бол нэгтэй зан, заншил, түүх, соёл одоо сэтгэлгээ их ойрхон ууралс монголын одоо бүтээгдэхүүнүүдийг бас хэрэгдэй гэдэг тэр чигтний хэрэглэгч маш их байж байгаа. Хэдэн сая хэрэглэгч байж байна. Тийш хаа орё. Тэгээд тэр лөө амжилтанд нэвтэрсэний дараа бол бидрэ өөр теврөө үргэж байгаа. Америк теврөө, одоо Австрал теврөө. Тэгэхээр ер нь яагаад монголчууд өөрсдийнхөө мэдлэг оюун ухааны шингээсэн энэ бүх зүлүүдээ одоо олон улсын зах зээл дээр ингэж гаргаж болтсон байдаг. Тэр чигэллэл ингэдэл зориг тавьцгаа ингэдэл ажиллаж байгаа. Тэ? Аа цаг хугацаа бас алхам алхмаар бид нөхжүүлээ, шинчлээд явьж байгаа. Саад бэрхшээлж бас их байна. Гэтэ бүх бэрхшээлийг бид одоо өрчлж харах гуугар болгоё үгүй талаас нь гэж харж өгжүүлж байгаа. Хийж үзэж байж заавал нэг алдаа оног засаж илүү амжилтанд хүрэх чиньтэй тийм ээ. Том зориг тавьж, том мөрөд чиж тийм хагас дээр нь бунаач гэдэг. Тэгээд их зоригтой залхуучууд энэ би хувьда үндэсний өдөрлөлд ирэх чинээ хамнас таяадад үр баяр хүргмээр бас их дэмжиж туслах боломж тусалцаа байдаг бол одоо мэдээллийн хүргэгч гэдэг юм өөр цааша ямар тусламж өгдэй бүх хүмүүс ороод энэ сайт руу хандлтаас нь бас та хэдийн урам зориг ирдгэл багтаа. Тий. Өдөрт хандлт нэр хийдвэн. Аа одоо яг энэ шин шатанд ингээд гаргаад та тэгээд бас ийм сайт маань ингэж ажиллаж гингээд бидрэ одоо нийгмийн сүлжээ Facebook Twitter бүх зүлүүд дээр ингэж олон нийтэд ингэхэд болвол өнөө өглөө би нэг Google дээр analytics тэгкийн гэдэг хэмцдэг тийм програмтай холбогдсон. Нэг өдөрт Монголоос өнөөдөр 280 хүн хандцсан. За дэлхийн бусад оронудаас бас ингэж хандж байгаа статистикууд нь ингэж гарч ирээ. Тéréг ингээд харж авахад бас их тийм хором зөрөгтэй л өглөөг өгч таж. Хийж байгаа ажлын үр дүм шүү дээ тийм ч юм. Басхан малхамаар ингээд орж иж дж юм. Тийм. Өөрсдөө төслийн санхүүжилтийг гаргасан гэж байна. Тэгэхэд энэ нөгөө Миний хувьд их сонирхоо сонсогчдод хилээд байгаа юм ямар ч үн төлбөргүйгээр хэрэглэгчдийн мэдээлэл байршуулнаа хаанаас одоо өөрсдөө тэгээ санхүүгийн ихөөс үрийг санхүүжлэлтэй гаргасан гэж ин яг та эдийн зөрөг зүрх моγχх вэ дээ хэдийн хугацаа хүртэл өөрсдийн санхүүжлэлээр ингэж явх вэ цаашид яаж үргэлжлүүлély гэсэн төлөлгөө байна хэдэн жилээр төлөлгөө гарсан байна за ерөн нь бол яг энэ платформыг хөгжүүлэхэд бол бас тодорхой хэмжээний чамгу зардаллууд гарсан тэгээд тэрийг манай холбооны өдртх зөвлөлт байдаг залуучууд ингээ хамтраад ер нь яг Монгол залуучууд яг энэ үндэсний үйлдвэрлэлийг дэмжих юм платформыг хөгжүүлж болтгоон бай гэдэг одоо ихнийн гарааны хөрөнгө оруулалтыг болов амжилтаа гаргаад ингээ хөгжүүлсэн. За одоо бол хайцсан гоо гарах зардал нь бол бас цаа. Тий ягд вэ хэрэглэгч тий л өмнө гов аймаг дээр одоо төрхий үйлдвэрлэлийг ирэхэлж байгаа. Одоо тэр тэмээний носор скул ар ширээр одоо тийм төрхий үйлдвэрлэлийг ирэхэлж байгаа хүмүүс өөрөөсдөө Монгол бренцыг юмэ гэдэг сайт нвтэрж ороод бүртгүүлээд мэдээлэл оруулаад ингээд л энэ манай систем өөрөө өр өөрийгөө хөгжүүлээд ингээд явчих учраас бол залтлын үед бол одоо тийм их өмнөх шиг бол гарах нь бол багасч байгаа гэсэн үг. За бид нар бол яг mm -hmm. хөө нэг одоо чинь таны асуултанд яагаад юм мөнгө төлөргөө гэдэг юм яваад байна. Яагаад монголчууд яг өөрсдөөх энэ бүтээгдэхүүнүүдийг ингээд нэгтгүүлж тэ хөгжүүлж чаддгүй юм бэ гэдгийг ингээд нэг юм зориг тавьцсан. Тэгэд одоо бас сорилт бэршээл юм уу? кард ирсэн ихтэй бууж хөч цагууч маш их олон байжсэн. Тэгээд яагаад ихснээ бас ингэж бууж өгөхөө өмнө бодсон. Тэгээд бууж өгөхөө тэгэхэл хөвжүүлээ л гацсан. Эвлэх амархан байдаг. Ягаад гэвэл хүн урган зэрэгтэйгээр ихэлдэг. Хараа үрдэн хамгийн төгсгөлөд үрдэн мэдрэгдэг учраас төсөөлөйг заавал үүсэх хэрэгтэй гэдэг тийм ээ. Тэгээд ер нь ал сонсогчдын хөвд ойлголт авахд ирээдүйн одоо Монголын амар замч гэдэг юм уу Монголын Алий бабаал болох зорилготойгоор Монгол брэнд зэсиг юм байна үлт шигээгээ үйл ажиллагаага эхэлсэн байх юм уу? Яа цөө. Тэгэад яг энэ ин жил чинь бас их онцлогтой жил байна. Одоо короно гэдэг цаар тахлын үед бол бүх бизнес жижиг тунд аж ахуйн нэгжүүд төр бол хамгийн хүн дээр тусч байгаа юм уу байга. Гэтэл улс орнуудын хувьд ингээд судлаад үзэхдэр бол яг энэ онлайн худалдаа, онлайн платформ гэдэг бол хамгийн их цахилгаан авдаг, хамгийн их борлуулалт нэмдүүлж байгаа има технологи болоод эхэлсэн. Тэгтэрээ халюуцүлчин бас юм сөрөг талтай байхад нөгөө талд нь бол бас давуу тал их ингэж авчирч яах чишээтэй. Тэгтэрээ бид нэг ихэд сөрөгдлийг илүүтэйгээр харахаас илүү давуу талыг төрүүлж одоо бас ингэж өржилж мэдэрч харж хөгжүүлсэний бас нэг юм үрдүн ингэж гарч эхэлж байгаад бид ч ихсэн баяртай байна. За жишээ нь Монгол брэнд зэг юм ЦГМ гэсэн сайт руу сонсогч та зочлоод үзээрэй. За Монгол брэнд цагимнаа гэж зочилж ороод жишээ нь одоо бүр ингээд төвлөрүүлээд хайж болно. Улаанбаатар хотод гэхэд бүх дүүргүүдээр хайж болно. 21 аймгуудаараа хайж болно. За төрөлжүүлээд бас хайж болно. За энд бол хүнс, хөвлөмөл, ски, нос, нолур Аймаал сав баглаа боодл савхин бүтэцт хүн төмөр хийцгээд бүх мэдээлүүдийг харах мэдэх энэ дэс боломжтой болж байна. Жишээ нь яг өнөөдөр өөрчлөлтэй алга нэвтрүүлгээс энэ сайтын тухайн мэдээллийг аваад магадгүй үндэсний үйлдвэрлэлийг дэмжих хүсдэг боловч хааны юу зарж байгаа нь төдийлөн тодорхой биш. Аа тэгээд үнийн тухайд ч гэсэн а нийт иргэдийн тухайд үндэсний үйлдвэрлэл жоох унтэй байдгаас ойлголт байдаг. А тэгвэл та энэ сайт руу ороод үндэсний үйлдвэрллийн одоо жишээ нь энэ кальц ямар үнтэй байх нь уу? За импортоор орж ирж байгаа кальц ямар үнтэй байх нь уу? Орцны ямар байх нь уу гэдээ энэ бүх мэдээллийг нэгт ороос нь юм авах. Бүрэн боломжтойгоор давалттай болж өгч штэ тийм ээ. Тийм. Дээр нь бас нэг даваатал нэмэж байгаа. Төрийн худалдан авалт гэдэг бас ингээд маш их нүдэн харагдгүй мөртлөө тийм том даваа худалдан авалтууд явуулж байгаа. Жишээлбэл нэг төрийн байгууллага одоо айм нолод ч юм уу 200 300 400 500 тоо ширгээр цөнг захяалдаг аршин цөнг захяалдаг тийм ихэд одоо үйлдвэрлэгчд гэж орж байгаа одоо аршир гэдэг төр дарахад л яг арширын бүтээгдэхүүн үйлдвэрлж байгаа хідэн байгууллага тэр байгууллагуудыг жагсааж байгаа тэр байгууллагууд манаах ийм загвар ийм хэмжээтэй тэмцэн кампараны гэдэг урилга явуулчих төр нөгөө урилга нөгөө газар руу хандаад инэх төр өрийн хөдөлтай авалт бас нөгөө өрхийн үйлдвэрлэл эрхлэлээч үндсний үйлдвэрлэлээ бас дэмжиж байгаа нэг зүйл байна. Дээр нь Одоо өд чигсэн нөгөө бүх газруудаас үн ирэхээр хамгийн боломжтой хамгийн одоо давагдалтайгийн сонгох бас хэрэглекчийн өртөнд гарт нь үлдэж шээ, тийм ээ. Дээр нь бас манай холбоо зөвхөн одоо нэг онлайн платформ гэдэг зүйлийг одоо хөгжүүлээд явж байгаагийн хажууд талар бас би өмнөх жилд холбоогоо төлөөлөөд Америк нэгдсэн улсад одоо жочлсон. Тэгээд А тэр хөрөнд Америкийн Нэгдсэн Улсын АЗ Америкийн худалдаа ээлж үйлдвэрийн танхим гэдэг байгууллагатай нөгөө манай Монгол бүрийн толгой хамтарж ажиллая бид диэм зүйл хиймээ гэдэг ингээд очиод уулзсан. Тэгээ Монголд яг яад тусал дэмжүү яаж хамтарж ажиллах вэ гэхээр Монголын одоо үйлдвэрлэлийн эрхлэгчд мань бол бас олон улсын баримжаатаа бара бүтээгдэхүүн үйлдвэрлэхээр ингээд зорж дээтэмээ. Тэгээ тейднэрт бол яг одоо хайг шошиг дизайн өнгө одоо хөүл өргцүү төвр логистик гэдэг энэ чиглэлүүдээр бол одоо юм бас туршлага нэмэгдүүлэхэд экспертүүд бие одоо мэрэгчлэнүүд бид нар хэрэгтэй байна гэсэн. Тэг манай холбоо Ази Америк худалдаа айлч үдүрийн танхимтай хамтраад одоо өмнөх жил дөрвөн экспертиг Америк нэгдсэн улсаас одоо манай холбоо зардлын зарим энэ дагаад нөгөө байгуулман бас хамтэрч ингэ зардлыг нь дагаад авчирэд маш олон аж ахуйн нэгжүүд бас юм төслийн талаарх сургалт төслийн үнэлгээ хийгээд бас ийм аргамж Америкд экспортлох гэдэг аргамжийг хийсэн. Аа. Тийм. Одоо юу нөхөжлийн хурдыг бид гүйцэхгүй нь лтэй. Хүн зөвхөн энэ тийм э одоо нотбукнаас ч гэдэм мөн компьютероос интернет руу ороод мэдээлэл аврахаасаа илүүгээр ухаалаг утаснаасаа зөвгөр годамжинд явжгаад маш хурдгаар мэдээлэл авахыг яардаг болчихжээ. Тэгээд Монгол брэнд нэртэй аппликейшн нэг мобайл аппликейшн нэг бүтэхээр судалж байна гэсэн. Энэ судалгаа хэдэн өвтэй явж? ти за ихний хэлтэнд бидний зорилго бол монгол бренцигийн платформыг одоо хөгжүүлэх зорилго байсан. Зорилгодоо ерөнхийдөө маш төгөж ортож хөрсөн. За одоо энийг яаралтай дараагийн алхамуд бол одоо англи, хятад, орос. За тэгээд японог гих мэтлэн олон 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 орны хил дээр болов оруулаж гаргадаг тэр чиглэл рүү болоод ла явж байна. За дээр нь бол тами саний асуусан нобол аппликейшнуд бол бас тодорхой хэмжээний цаг хугацаа бас хөрөнгө оруулалт ингээ ордог. Тэгээд товчхондоо энэ платформыг бол зөвхөн нэг холбооны хэдэн залуучууд ингээ хөгжүүлэхээс илүүтэйгээр яг үндэсний үйлдвэрлэл эрхэлдэг өрхийн үйлдвэрлэгчдээс ахуулаад үндэсний том брендуудтай хамтраад тэгээд бас төр засаг н оролцоод тэгээд ингээ хамтраад ингээ хөгжүүлэх нь бол хин хин дэй байга боломж олгох юм бол энэ төргийн хөгжил гэж харъя. За үндэсний үйлдвэрлэгчд мэдээж их таатар хаалга түшин хүлээж авч байгаа. А гэтэл нөгөө импорт, экспорт оруулт, импорт, экспорт болдог хүмүүс яаж хүлээж авч ирэв? Сүрг хандлагд ирж байна. Отогор яг сүрг хандлаг гэсэн зүйл болвол харагдаагүй байна. Маш олон хүмүүс болох түр холбогдож бас одоо жишээлбэл яг цаашлуулаад ингээд бүтээгдэхүүнүүдийн талаар ингээд таадаг дангуутаа тэр байгууллагын одоо хэсгрөө н ороод уцруу н ороод ингээд архасаа илүүдгэр хамгийн доош нь гүжиж байгаа тоо шууд миний mm -hmm. дугаарлаа залгачддаг. Uh -huh. Тэнгүртэй л одоо би дугаараа авахдаар л тэмдэл яаж байгаа тэм байгууллагын уцыг өгөөч. Аа тэм одоо jamst таавсан гэрэл хийж байгаа тэр байгууллагын уцыг өгөөч гэдэг тийм а маш их тийм но юунод бол их ирж байгаа өгсөлтүүд манайхан ч нэг үн мэдээллийн тавчид тахтал үн асуугаад байдаг хүмүүс шүү дээ тийм ээ их хурдан нэг харанхуй таа шууд отц руу залгын гэдэг яагаад энийг ингэж хөгжүүлсэн гэхдээр чинь энэ дээр зург нь тайлбар нь одоо баг хэрэглэх заавар нь гэд бүхэл зүйлүүдийг оруулах боломжийг бүрдэсүүч очороос хэрэглэх жол бол маш сайн ингэж нэгтэлчээж үздэжээ сонголт тааж ингэж явах хэрэгтэй юм бол цааш та манай системийн а хөгжүүлэлтийн нэг зүйл нь боллоо явж явж одоо онлайн хөдөлталтаа чиглэл рүү хөгжиж орох юм. Тэгээд эхний ээлжинд бол бид нэг 530 орчим одоо өрхийн үйлдрэл хэрэгжүүлжээс үндсний үйлдрэл хэрэгжтээ бара бүтээгдэхүүнүүдийг басаа ингээд тэдний оролцоотойгоор ингээд ороллно гэдэг бол амжилт. Тэгээд энэ нэг бол дөрөвний тоон судалгаан дээр гарсан одоо 80 гаруй мянган өрхийн үйлдрэл Одоо жижиг дунд аж ахуйн нэгжүүдийн одоо маш олон хөв нь бол яг энэ үндэсний үйлдвэрлэлийг эрхэлж байгаа байгууллагууд бага. Идрэгэ бүгдийг нь мэдээлжүүд бүртгэлжүүлж тэгээд тэрнийхэн дараа нь одоо онлайн хөдөлтөөр бас оруулаад тэдний борлуулалт, дээр бодит дэмжлэг үзүүлдэг тийм платформ гаргаж ирчихсэн. Аа яг энэ Монгол брэнд эцэг юм сайтыг нээснээсээ оч таны хэрэглээ хэр одоо үндэсний үйлдвэрлэгч болсон бай. Би ч одоо эн тэр байгууллагууд та таньцад ингэдэж явж байгаа чинь маш гоё юм тийм оо хором бар ширээр хийсэн готл мот бид нар мэдтгэн бэлээ okay. тэр үүс ингэдэг нэг жингэлтэд дөргийн тед дугаар орны тед байралтай нэг ар ширээр мэдэг газрыг аль ингэдэг үзэгтээр юун тэр баг олон улсын төвшин тэр гэлэхээр оо а маш сайхан бүтээгдэхүүнүүд хийж байгаа газрууд байна. Тэгээд ихнийн ээлжинд бол яг тэр байгууллагатаас ингэж хоромноос ахуулаад одоо зүүж байгаа зангаан ингээ Монгол дэлдүрүүлж байгаа захов маханд одоо үйлдвэрлэдэг зангааны гэдэг ч юм уу. Бас ингэ боломжийн сайхан үйлдвэрлэлийг эрхэлж байгаа хүмүүс өөртнийх нь юмныг бас авч хэрэглэн тэгээд одоо төрний танд харуулж байгаас нь арсын цүнх хөртөл одоо ингээл хүрэн ширээр хийсэн. Тэгээд тэр цүнхтэйгээ гадаад яваад гэс дээр. Гэхдээ бид нар яг ийм л бэлтгэж байсан штепваа. Ингээ барьж үзээд үнэхээр лаг юм аа чинь. Яаж захиалх уу? Хаана байдгийл гэж байгаа юм. Тэгэхээр бид нар өөрсдийнхөө юмуудыг ингэж олон нийтэд зөв талаас нь одоо хэрэглэгчдэд хүргэх юм бол тэр нь дараагийн борлуулалтанд нөлөөлөх юм аа. Тэрнээс яг өнөөдөр нэг реклам гаргаснараа тэр нь одоо яг мөнхийн доктортой борлуулалт бас биш. Тэгэхээр стратеги хөвд бол энэ олон нийтийн сүлжээг гэх зүй ашиглаад одоо тэгээд одоо энэ интернет чинь хөгжичлээ. 21 аймаг одоо 330 цомонд сууж байгаа өрхи үйлдвэрлэлийн хөштөл бол одоо гар утсан дээрээ бүх бүтээгтүүнүүдийнхээ зургийг авсан л байж байгаа. Тэгэхээр манай сайт руу орж бүртуулээд тэр гар утсан дээрх зургнуудаа л бидний систем рүү оруулахд шууд тавч чинь. Яг үйлдвэрлж байгаа процессыг харуулсан видео ч оруулж болно тийм үү? Бүгдийг нь оруулах боломжтой. Тэгээд бүр цаашлаад одоо жишээлбэл манайх чинь бас ийм студийн чиглэлээр одоо төлөвлөж байна. Тонг төхөрөмжүүд нь бэлтгэсэн байна. Тэгээд одоо яг мөрөгчлийн төвшөнд бас ингэж зурга авахулмаар байна. Ингиж оо бөтэктгүүний танахтэр альпсэр ингэж гоё ингэж мөрөгчлийн төвшөнд байршуулах юм бидрэлүү хандаад бид төр тодорхой хэмжээний одоо тэн дээр зардал гаргаад тэр бүтээтгүүнүүдийг бас дэмжиж ингэж оруулах боломжтой байна. За дээр нь бол бас маш олон чиглийн судлаачд сургалт өгөх хүмүүстэй бас хамтарч ажиллаж эхэлж гээд энэ чиглэлээр брэндэ бүтээтгүүний олон улсын төвшөнд гаргахад сабогло батал одоо хайг шөш Одоо ямар ч чанартай зүйлүүд байхгүй бас болохгүй гэдгээс авахулаад сурвалтууд ч гэсэн хийх одоо тэр төллөгөөд бас гарцаа юм чинь. Ажил ч ондарч ин да тийм ээ. Ажил бас ондарж ин тэгээд хийж хэрэгжүүлсэн төсөл хөтөлбөрийн маань бас тодорхой хэмжээний үр дүн гараад өнөө өглөө ингээд Google-ийн одоо хэдэн хүн орж ин гэдгийг харахад 280 хүн ингээд нэг зэрэг орж ин гэдгийг харахад бол бас их тийм. Ажил ч ондарж ин түү бас саа амжилтч амжилт татрах амжиг ирэхэлж ин л гэж харж байгаа. Баярлаа. Миний асууж амжиггүй таны онцлог эхлэхийг хүссэн. За мөн үндэсний үйлдвэрлэгчдээ уриалхыг хүсэ уриалхыг санасад. Гэдэг ярилцлага өндөрлө. Цаг маш их өнгөрлөө. Тийм тэгээд Монголын радиого одоо сонсон цууга одоо 21 аймаг 330 сумынхаа бүх өрхийн үйлдвэрлэгчд жижиг дунд ач хой нэгжүүд одоо Монголд Монголынхаа өөрөө хамгийн органик хамгийн чанарлаг төр бүтээгдэхүүнүүдийг эцсийн бүтээгдэхүүн болооч одоо өөрийнхөө аж амдрийг залгуулдаг жижиг дүнд үйлдвэрлэл эрхлэгчдийн монгол бренциг имэн гэдэг ота платформд дүн төлбөр гүүр нэгдээд өөрийнхөө бара бүтээгдэхүүнүүдийг одоо оруулад хөгжүүлээд тэгээ хамттай энэ платформыг хөгжүүлж тэгээд энэ эдийн засгийн бац сорилт бэрхшээлтэй энэ үед борлуулалта эхний ээлжинд дотоотын зах зээл дээр олон нийтэд цаахим танилцуули борлуулалта нэмэгдүүлэв Тэгээ цаашлаад өдөргөөр олон улс руу гаргав тий. Экспортод гаргий. Тэгээ экспортлогч үндэстэн болж ямар ч одоо онцгой хугацаа сорил бэршээл өрхөт манай бүтээгдэхүүнүүд чанартайгаар олон улсад олон ноор зарагдаж жинхэнэ орж иж тэр хөрөнгө оруулалт нь өрхийн үйлдвэрлэгчдийн данс руу орж иж байгаа бас их их хангалуун бүдэрийн ажилтай орлогтой байхын өрөөл өргиол гэж х짓. За маш их баярлаа. Өнөөдрийн өөрчлөлтэй алга нэвтрүүлэгт Монгол брэнд холбооны тэрэгүүн, Монгол брэнд эцэг юм сайтыг үүсгэн байгуулагч отго улзигэд залуу оролцлоо. Сонсогч танд бас бидний ярилцлага таалагдсан бол бидэнтэй хамт та байсан та маш их баярлалаа. Та Монгол брэнд эцэг юм сайтруу зовчлоод өөрийнхөө үйлдвэрлэлийг дэмжихийг хүсчихвэл мэдээ мэдээлэл хэрэглэгчтэй хүргэхийг хүсчихвэл Монгол брэнд эцэг юм сайт дээр мэдээлэл байршуулаарай гэж танд уриалаа. За ингээд бидний сонсогч тайсан сонсогчдоо маш их